Цаг агаар хүйтэрмэгц, толгой чинь алга цохиж байгаа мэт өвдөж, хамар чинь битүүрдэг үү? Өглөө босоход хамар битүүрч амьсгалахад хэцүү, толгой чинь дарж байгаа мэт өвдөж, хоолой хорсож байна уу? Өвдөлт нь өдөр бүр улам хүчтэй болж шөнө бүр сэрж, унтаж чадахгүй, өглөө босоход ядарсан, сульдсан мэдрэмж төрдөг үү? Эм уугаад ч түр намжиж удалгүй дахин өвддөг үү? Яг л төгсгөлгүй зовлон мэт. Гэвч ингэж шаналж амьдрах шаардлага байхгүй. Furoshi танд туслах болно. Furoshi бол Японы орчин үеийн технологиор боловсруулсан, хоёр шатлалт шийдэлтэй шинэ үеийн бүтээгдэхүүн юм. Уудаг шахмал дотроос нь үрэвслийг намдааж, бохирдсон хамрын хөндийг цэвэрлэж, амьсгалын замыг тайвшруулна. Хамрын цацлага хамрын доторх хаван бууруулж, битүүрэлтийг арилгаж, чөлөөтэй амьсгалахад тусалдаг. Байгалийн гаралтай найрлага болох дойдын цэцэг К шар буурцаг хамрын үрэвслийг гүнзгийдэн дарах үйлчилгээтэй. Олон хүн аль хэдийн туршиж үзээд гайхалтай үр дүнг мэдэрсэн, толгой өвдөхөө больж, хамар чөлөөтэй амьсгалж, шөнө тайван унтаж, өглөө сэргэлэн болдог. Хүйтэн цаг агаарт дахиж битгий шанал. Furoshi-г өнөөдөр хэрэглээд жинхэнэ өөрчлөлтийг мэдэр, амьсгал чөлөөтэй бол амьдрал илүү амар болно.